одоо энэ хоёрын зүйлийг бол дэмжиж байгаа. Ер нь бол их хурл энэ өмнөх 20 оны сонгуулийн өмнөх их хурл та тийм байсан. Энэ дэлхийн нийтийг хамарсан зар тахалтай тэмцэх энэ арга хэмжээний үр хүрээнд улсын хурлаас гаргах одоо бодлого шийдвэр засгийн газрын үйл ажиллагааг дэмжих чиглэлээр бол шуурхай арга хэмжээнүүдийг авч ирсэн. За энэ зарчмын хүрээнд одоо орж ирж байгаа асуудлуудыг бол дэмжиж байгаа. Гэтэл бодит байдал дээр нөхцөл байдал тун амаргүй юм хүнд байна шүү. Энийг одоо анхаарахгүй бол засгийн газраас одоо ямар усууд байгаа юм. Улсын хурлын дарга манай улсын хурлч гэсэн энэ дээр анхаарахгүй бол энэ чинь бараа бүтээгдэхүүний үнэлтэг огцом нэмэгдэж байна шүү дээ. Хүмүүсийн амжиргааны нөхцөл байдал ямар байна? Монгол улсын эдийн засаг бол цомхон. Би энэ асуудлыг одоо би эдийн засагч хүн биш ч гэлээ гэсэн энэ асуудлыг энэ цар тахал анх гарсан цагаас эхлээд би тодорхой асуудлуудыг хэлж ирсэн. Ялангуяа одоо энэ нэг тодорхой хэдэн нэр төрлийн түүхэд бүтээгдэхүүнээ гаргадаг энэ аймагуд өвс нутгаа одоо ногоон бүс байлах чиглэлд анхаараач ээ. Энэ цар тахлыг дотооддоо алдахгүй байх энэ бүхий л арга хэмжээг одоо аваач ээ. Хилэн энэ тэрүүнд яаралтай хаагаач ээ. Тэгэхээр цаг тухайд нь бол ажил арга хэмжээнүүдийг авсан. Гэхдээ л одоо нэг хариуцлагагүй албан тушаалтнаас нэг хэсэг хариуцлагагүй хүмүүсүүдээс болоод одоо энэ 20 оны 11 сард дотооддоо халдвар алдаад ингээл энэ нь одоо даамжираад маш хүнд нөхцөл байдалд хүрлээ. Гадаадад одоо төмөр нүүрс гаргаж чадахгүй ийм хэмжээнд эдийн засгч нь хомогдоод ирлээ. Эндээс л одоо шалтгаалдаг учраас нөгөө талдаа одоо замын үдээр ирээнээр бараа бүтээгдэхүүнээ авч чадахгүй тэнд төгжөгдсөн цаа талд нь тэнжинд одоо 80,000 контейнерын төгжээстэй байна гэж байгаа. Гэхдээ ийм эхний одоо ажил арга хэмжээний өдрөөгөө чиглэсэн тодорхой одоо шийдвэр гаргаж байгаа юм зүйл байна уу? Энэ гадаа чинь одоо авдаг талханаас хэсүүлээд хил гурил удаанаас хэсүүлээд тийч бүр огцсон одоо нэмэгдээ талигаа явьчлаа шүү дээ. Гэхдээ энэ дээр одоо ямар арга хэмжээ авч байгаа юм бэ? Энэ аж ахуй нэгж байгууллагуудаа одоо уулзж байгаа юм зүйл байна уу? Засгийн газар чинь одоо хөрөн мөнгө гаргаад энэ 7 сарын 1 хүртэл одоо тог цахилгаан уур ус бүх одоо зардлыг нь тэглээд даагаад байдаг. Гэтэл энэ аж ахуй нөхчүүд чинь одоо өдөр хоногоор одоо үнэ нэмэгдүүлээд байна шүү дээ. Ийм одоо тодорхой юмнууд дээр одоо яаралтай хурдан түргэн шуурхай ажиллаж арга хэмжээ авахгүй бол энэ чинь